7-8 одоо 16 жил ажиллалаа одоо тэгээд тэгээд энэ би энэ салбарт ер нь 30 жил ажиллаж байна. 3 жил болж байна. 18 жил ажиллалаа. 19 жил рүү орж байна. 34 жил ажиллаж байна. Хөдөөр нутагт хамгийн хүнд хэцүү, хамгийн чухал ажлыг гүйцэтгэдэг хүмүүс бол жолоочд. Тэр тусмаа эрүүл мэндийн газар аймгийн болон сумын эмнэлгүүдийн өргөн төслөмжийн жолооч нар юм. Хамгийн анхаарал нь Бацангийн сумд гарсан нэг бүртгэгцээ дэхэд үедэд Бацангийн сум руу 7 өнөгт 9 удаа явсан гэдэг. Сор цүрх, ковидын вакцин авах зөөх тэгэл бүрх юм 90,000 км өссөн энэ машин жилийн хугацаанд цаг хугацаатаа болохоор температурт нь барьж явна. Тэгээ байн температур өгдсөн. Тэгэл яаралтай яг цаг хугацаа юу яасан. Өөрчлөлтсөн хугацаат л орж иж байна. Тэгээ машин дээр бол найдвартай байна. Сонгол янз бүрийн асуудал юм. Тэгжээл тэгж хурдтай явж байна. Түнс машин зэрэг муу бол тэгж шууд явна гэж байхгүй шүү. 7 хоног чинь 5,000 км болж явж байгаа шүү. 5,000 гарын. Бүх сумаараа тойр нутс нэг тойр ирэхэд орсон сар шуу хугацаа авдаг байхгүй. Ажиллаа яг л. Хүнд нөхцөлөд нойргүй их юм. Ер нь цацууд ихтэй аль бартаатай тэгэл аль алсагдсан газар тэгэл вакцинацийн үйлчлэл өргөн тогтмжийн асуудалтай тэгэл хулгарсан ер нь ажил төрөл хамгийн дөрөнд явж байгаа. Ер нь хэцүүдээ тэгэл ер нь цаг нар байхгүй тэгэл ерөөсөө байнгын бэлэн байдаг тэрэг машин бэлэн байдаг өөрөө л бэлэн байх асуудалтай л байна. Эндээ сөлж болохгүй хөдлөх ямар ч ирэх байхгүй юм. Хүний төлөө тэгэл одоо ерөөсөө. Тэгэхээр хүнээ сайхан хүргээд өгчүүл тэгэл сэтгэл сайхан тайван тэгэл. Бид нар чинь хим тус хийдэг баг. Эмчтэйгээ цуг. Эмч хүнээ хөдлөл. За тэнд дэр амьдлах юм хийж байгаа тэгэл нөөц өөрөстэй юм шиг. Сайхан шүү дээ. Хүний аим орно гэж одоо хүн болгол баярлаа гэж. Энд 12 жил хамт амьдрлаа даа.